За, сайхан эгнээ давсан да. За, 20 жил Хан Анти уул аймгийн Зэнгэр мандал сумын төгс 100 жилийн ойзруулсан хурдан шандаст соёолонгийн уралдаан төхөөрөмжөн дээр ирээд, за нөгөө Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын ойж Алтан гэрлийн мөхтрийн хурдан ээр байна, азарган ээр байна, наагуур гарч ирээд уралдаж байна да. За, сайхан эгнээл эргэсэн дээ. За, тэр голд явж байгаа нөгөө Гал Бадрахын гам хоёрын борлог өрөө харагдаж байна. Төөмөгийн Баян дэлгэр сумын яриад өнөө жилийн Баян дэлгэр сумын баяр наадамд айргаар орчод ирж байгаа. Хурдан борлог өрөөс харагдаж байна. За, 191 номертой Хэнтий аймгийн Жаргалтхан сумын Санжаагийн өнөр жаргалын хурдан цонхор сумын баяр наадмын 2 4 5 айрагтай азарган цонхор хурдан багчны соёолонгийн уралдаан. За, Үзүрийн нөгөө морин хуулуураа гараад ирсэн. За, 133 номертой хуулуураа гараад иржээ. Сайхан морин хуулуураа гарч хөтөлсөн байна да. За, энэ Төв аймгийн Арх ус сумын Зундын дэлгэрийн хурдан хуулуураа Сэцэн хааны 3 гэж байна шүү өнөө жилийн Сэцэн хааны аймгийн бүсийн уралдааны 3 дахь хурдан хуулуураа гараад иржээ. Зундын дэлгэрийн хурдан хуулуураа. За, энэ нөгөө Инх тайвны мөнх эрдэнэ байдаг хуулуураа мөн юм болоо биш юм болоо? За, мөн байх Инх тайвны мөнх эрдэнэ хурдан хуулуураа ам ууз дээр гарсан. За, 240 номертой азарган ээр урд талд нь гараад ирсэн байна. За, 240 номертой хурдан ээр Аранхай аймгийн өндөр улаан сумын oj Батгэрэлийн бүрэн сүрэнгийн хурдан ээр байна. Эрдэнэбаатарын Эрдэнэ дэлгэр оёслогын тааруулсан хурдан ээр гарч ирсэн байна. За, 039 номертой борлог бүрээ гараад ирсэн. Энэ Төв аймгийн Мөнгө сумын oj Дашнамын Хатанбаатарын хурдан борлог бүрээ байна. За, 240 номертой ээр үзүүр гараад ирсэн дээ. Азарган ээр. За, Аранхай аймгийн өндөр улаан сумын Батгэрэлийн бүрэн сүрэнгийн ээр нүзүүрлээд байгаа. За, Зундын дэлгэрийн хурдан хуулуураа дөрөв дээр. За, наад талаар нь 39 номертой Төв аймгийн Мөнгө сумын oj Дашнамын Хатанбаатарын хурдан борлог бүрээ 3. За, 110 номертой азарган ээр цаагуур нь гарч ирээд хошуу хөлгөж эхэлсэн байна да. За, 110 номер чинь бүртгэл дээр байдаггүй да. 110 бол гарцаагүй номер мөн дөө. За, 110 номер байдаггүй. За, энэ харамсалтай байна. Номероо сольждог юм та хүүхдүүд 110 номертой хээр рүү гарч ирсэн. За, 133 номертой Зундын дэлгэрийн хурдан хуулуураа 4 дээр. За, 216 номертой зээр тал зүүрээ 5 дээр гарч ирсэн байна. За, 216 номер. За, 286 номер юм байна. За, 286 дөрөв зарлагдаад байсан номер доо. За, Төв аймгийн Батсар сүмбэр сумын лам даваагийн булган тамирын хурдан зээр тал зүүр байна. Сумын баяр наадмын нэг дөрөвтэй аймгийн баяр наадмын нэг айрагтай Төв аймгийн Батсар сумын лам даваагийн булган тамирын хурдан зээр тал зүүрээ энэ гарч ирсэн байна. За, жаахан суус хийж бас болно шүү. За, өнгөн дээрээ бол 240 номертой Аранхай аймгийн өндөр улаан сумын Батгэрэлийн бүрэн сүрэнгийн хээр рүү хөтлөөд байгаа. За, нэг арваадын багцаагаар явж байгаа морин голоос ойлонгуудыг харуулж байна. За, 107 номертой хээр рүү дээр голд гарч ирж байна. За, 024 номертой халтар морин халтар байна гурсан энэ Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын хужихан багийн сандаг дэржийн Эрдэнэбатын урд ээр байна. Цэрэн дундгийн сандаг дэржийн Эрдэнэбатын урд ээр байна. Хурдан хараа заргаа улсын бүсийн уралдаанд унж түрүүлж байсан багш урд сандаг дэржийн Эрдэнэбатын халтар руу гарч ирсэн байна. За, зам нэг жаахан ийшээ барж ташаа салдیں۔ Энэ дээрээс нийлээд ирвэл тэгээ сайхан үзэгчтэй таниулаа явуулчин да. За, 220 хэд юм да. За, 101 номертой халтар руу энд гарч ирсэн харагдаж байна. За, 108 номер уу. За, 108 номертой алтар үрээ Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын хужихан багийн байж Отгон баярын гамын баяр урд алтар Ганбатын нар мандах байсан энэ хийн тэр ганцаараа явж байна. За, урд талд нь 204 номертой зээр дүрээ гараад ирсэн байна. За, энэ Хэнтий аймгийн Баян хот сумын байж Монгол улсын тод манлай байж Эрдэнэбатын Эрдэнэ зууны хурдан өрөөрөө өөрийнх нь унган намаг байж байна. Өө гоё энэ дээр азарган өрөөрөө ажны шаргыг одоо Монгол төрийн баяр наадамд 6 удаа түрүүл гэж олон удаа айрагдуулж Монгол улсын тод манлай байж гэдэг эрхэм золыг өртсөн. Улсын баяр наадамдаа ер нь их наснаас бүх түрэг авч байгаа хүн шүү дээ. Энэ хоёр зайн дээр явж байгаа урдан өрөөрийн эзэн Монгол улсын манлай байж тод манлай байж Эрдэнэбатын Эрдэнэ чулуун Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын уугуул Хэнтий аймгийн Маяа утга сумын байж Эрдэнэбатын Эрдэнэ чулууны хурдан азарган зээр дүрээ энд гараад ирчихсэн урагшилж байна. За, урд талд нь нөгөө 108 номертой алтар үрээ сандаг дээр чи Эрдэнэбатын хурдан халтар үрээ байх ёстой. За, тэрний өмнө 100 018 номертой хээр үрээ гарч ирсэн байна. Энэ Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Гонгорын Сэргэлэн Баатарын хурдан халтар үрээ байна. Түрүү халтар азарган хээр азарган нэхэл зарлагдаж уралдсан да. За, 132 номертой морин зээр дүрээ бас гарч ирсэн харагдаж байна. За, энэ зээр дүрээ Төв аймгийн Арх ус сумын даваад орчин Суланбаатарын хурдан зээр дүрээг Эрдэнэ хоёр барилгын даруулсан энэ морин зээр дүрээ жижигхээ өнгөн домогтой хурдан зээр дүрээ энэ харагдаж байна. За, урд талд нь 10 эдэмдэ. За, 110 номертой азарган халтар үрээ нэг яваад байгаа. За, 110 ч нөө бүртгэл дээр байгааг өнгөнд гарч ирсэн халтар үрээ юм байна. За, 20 номертой морь хоёр Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын нугаар угийн байж Баттөмөрийн баян мөнхийн урд ээр байна. За, урд талд нь 286 номертой нөгөө хүрэн халзан үрээ яваад байгаа. За, 286 номертой хүрэн халзан үрээ бол за, бүртгэл дээр юу лээ? Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын нугаар угийн үе зоригтын эрхэм баярын хурдан зээр талзан үрээ явж байна. Энэ хошуулаган зээр талзан үрээ. За, урд талд нь 107 номертой морь хээр рүү яваад байгаа. За, 107 номертой морин хээр үрээ. Энэ Хэнтий аймгийн Төв аймгийн Эрдэнэ сумын байж Отгонбаатарын гомочрын хурдан хээр рүү байна. Энэ галтай ланзан домогтой хурдан хээр рүү бол. Төв аймгийн Эрдэнэ сумын гож Отгонбаатарын гомбо хордон зээрдвэрэ. За 130 номер 33 номертой Цэцэн хааны айраг 100 дэлгэрийн хурдан хуулбараа гарч ирээ хөтөлсөн. За онон манлай онгон тамгуу. За ер нь хулуурын дээр дөхөө нэг ойртоод арч 133 номертой энэ Энх тайвны мөнх эрдэнэ хулуураа бараг л муу юм байгаа үсттэй. За өнөө жилийн Цэцэн хааны айраг хурдан хулуураа байгаа. За онон манлайн тамга байх шиг байна зөвтлийн гуйн дээр нь. За 240 номертой хэрвээ мөн бол Адууны Энх тайван гэдэг хүний зундын дэлгэрийн хурдан хулуураа мөн бох. За 240 номертой хээр ар дээр нь байгаа. За энэ Архангай аймгийн өндөрлөн сум гэж Батгэрлийн бүрүүсрэнгийн хурдан хээр өрөөг Эрдэнэбаатарын Эрдэнэ дэлгэр баясгаланг даруулсан аман үзүүн дээр гарч ирсэн. За 20 номертой сайхан мөрө алтар үрээ гараас ороод ирсэн байгаа. Энэ Хэнтий аймгийн Цэнгэр мандлын нугаар угийн байж Баттөмөрийн баян мөнхийн хурдан хээр үрээ байна. Мөрөн хэрвээ. За өнгөнөөс нэг 10-аад хүртэлх хүрээний харуулж байгаа шүү үзэгчтэй. За 18 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандлын согоотогийн байж Гонгорын Сэргэлэн Баатарын хурдан алтар энэ дүүрэн голд явж байна. За урд талд нь 039 номертой Төв аймгийн мөнгө мөрцөн байж Дашнамын Хатанбаатарын хурдан бор байна. За Дашнамын Хатанбаатарын хурдан бор 7 дор явж байна. За 6 дээр нь 226 юу. За 226 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандлын байж Оюунбаатарын Бачаргалын сартай хулуураа гэсэн байх. Энэ биш дээ 220 хэдэн номер юм бол доо. За Монгол улсын тодмол яаж Гал бадрахын унган намхтай урд алтар орж исэн байна. За бас л гоё ядуу байна даа мөрөн алтар руу. За 020 номертой нөгөө Баттөмөрийн урдаа алтар руу яваад байгаа юм байна энэ. Баттөмөрийн баян мөнх Хэнтий аймгийн Цэнгэр мандлын Баттөмөрийн баян мөнхийн урдаа алтар руу. За арын зэр дөрвийн номерыг дахиад тодруулж харж 230. За 26 л байгаад байх юм да. Тэгээд зүс нь бол өөр байгаад байх юм. Хул одоо өгсөн байгаар Хэнтий аймгийн Цэнгэр мандлын Оюунбаатарын Бачаргалын хул гэдэг байх юм. За энэ бол зээр одоо байгаад байгаа саран цууртай 100 намхтай зээр дөрөв яваад байгаа. За арын зээр дөрөв бол 108 номертой морин зээр дөрөв. За Хэнтий аймгийн Цэнгэр мандлын хужихан багийн байж Ганбатын Романдахын уйсан Отгонбаярын Гамбамбэ хурдан алдар руу явж байгаа. За 286 номертой Зоригтын Эрхэн баярын хурдан зээр тал зүрээ энэ голд явж байна. За түүний өмнө 283 номертой Төв аймгийн сэргэлэн замын гэж Монгол улсын манлайч Батулгын Сүхбаатарын хурдан хонгор руу явж байна. За 142 номертой Улаанбаатар хотын Багахан гээд дүүргийн гэж 9 эрдэнэ төр мандуулын хурдан хээр рүү явж байна. За соёолонгийн мэлэр өндөр байгаа. Төв аймгийн Эрдэнэ сумын Отгонбаатарын гом очрын хээр рүү дүүрээний араас хоёрт явчлаа да. За 02 номертой Улаанбаатар хотын дүүргийн гэж Очир хотын Алтан хурдан зээр дөрөө яваад байна. Очир хотын Алтан хурдан зээр дөрөө жаахан удаан дуугалчлаа. За урд талд нь 107 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын гэж Отгонбаатарын гом очрын хурдан Дүртэй ланзан домогтой хурдан хээр рүү яваад байна энэ. За 286 номертой Зоригтын Эрхэн баярын хурдан зээр тал зүрээ Сум дүүргийн баяр наадмын хоёр харагтай Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын нугаар угийн Зоригтын Эрхэн баярын хурдан зээр тал зүрээ. За урд талд нь 039 номертой Төв аймгийн мөнгөн мөрцөн гэж Дашнамын Хатанбаатарын хурдан борорыг Санжаа доржийн үүр цайх баясгаланг тааруулсан энд гарч ирсэн байна. За 20-ын багцаа явж өөрийг харуулж байгаа шүү үзэгчтэй. За 18 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Гонгорын Сэргэлэн Баатарын хурдан алтар руу аймгийн алдартай Гонгорын Сэргэлэн Баатарын алтар руу Брүс баясгаланг тааруулсан 20-ын багцаа гарч ирж байна. За 03 номертой хөлс сартай өрөөрөө Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын даваа доржийн гандлагын хурдан өрөөрөө энэ явж байна. Азарган өрөөрөө. За хүчтэй саран тусгууртай Т үсгэн дамгатай хурдан өрөөрөө байна. За даваа доржийн гандлагын хурдан өрөөрөө. За нөгөө 108 номертой хээр чи энэ дээр яваад байна да. За 108 номертой хордоо хэрвээ Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Баян угийн байж Хужихан багийн байж Ганбатын Нармандахын байсан Отгонбаярын Гамбамби ордон алтар руу энэ явж байна. Мөр алтар руу Отгонбаярын Гамбамби мөр алтар руу жаахан хойшоо болчлоо доо. За 228 номер та хул үрээ. За түрүүн энэ бүртгэл яг энэ сул энэ л байна да. Оюунбаатарын Бачаргалын хулгагч энэ л байж таарах гээд байна. Бүртгэлийн солилцсон байх гээд байна да. Сартай өрн нь 228 дээр байна. За тийм юм байна. За энэ бол Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Оюунбаатарын Бачаргалын хурдан сартай хул үрээ байна. За номероо солио зүүцсэн байж таарах гээд байна. За наадлынх нь бол 283 номер уу. За 283 номер Төв аймгийн сэргэлэн сумын Монгол улсын мандаа байж Батулгын Сүхбаатарын хурдан хонгор руу өөрийнх нь унган намхтай адуу байх шиг байна шүү. Батулгын Сүхбаатар манлай хурдан хонгор руу явж байна. За урд талд нь 150 номертой за Монгол дээр алдарсан Монгол яриа зэрэгний одоо эзэн шүү дээ. Улаанбаатар хотын дүүргийн байж Балдоржин Даваадоржийн хурдан хээр байна. Лхагвасүрэнгийн цолмон баясгаланг тааруулсан аймгийн баяр наадмын нэг ам үзүүтэй энэ азарган хээр энэ дүүрээний голд яваад байгаа харагдаж байна хийн дээр. За 220 хэдээс 228 тавуулуур чинь мөнд тийм ээ. За 226 номертой Хэнтий аймгийн цэнгэр мандал Оюунбаатарын Бачаргалын хурдан хуулбарын хийн дээр явж байна. За түүний өмнө 142 номертой Улаанбаатар хотын Багахан дүүргийн 9 Эрдэнэ төр мандуулын хурдан хээр азарган хээр явж байна. За ор талд нь 243 номертой. За 243 байхгүй да 33 юм болов уу? За Төв аймгийн Архус сумын байж Дамнын сүрэнгийн ишиг хоёрын. Эрдэнэ дээр яваад байна урд талд нь. За 118 18 номертой Хонгор хойноос орж ирсэн юм байна шүү. Морин Хонгор. За энэ Хэнтий аймгийн Баян хутаг сумын уяач аймгийн алдартай Дашнамын Хатанбаатарын хурдан Хонгорыг Монгол улсын алдартай Энх хотын Дашчруу вязлагын даруулсан гарч ирсэн байна. За энэ дэлгэцэн дээр бол Монгол эйрийн Батолгон Сүхбаатарын хонгор руу явж байна. За урд талд нь Оюунбатын Бат жаргалын хурдан Морин ховл руу яваад байгаа. За нөгөө Хэнтий аймгийн Сэцэн хааны уралдаанд өнөө жил 3 дахь оролцсон 133 номертой мордсон Төв аймгийн Архат сумын Зундын дэлгэрийн хурдан хул руу аймгийн алдартай Зундын дэлгэрийн хурдан хул руу. За Сэцэн хааны 2025 оны Жаргалтаанд болсон аймгийн бүсийн уралдаанд 3 давхисан бол тэгээ одоо Энхтайваны Мөнх-Эрдэнэ хул руу орог мөн баг. За 240 номертой Хээр аман хүзүүн дээр байгаа. За энэ хурданд өмнөх бол Архангай аймгийн Өндөр улаан сумын гэж Батгэрэлийн Бүрүүсүрэнгийн хурдан Хээр Эрдэнэбатын Эрдэнэ байсан. Төхөөрөмж унах төлөө хөдлөөд гарч байгаа харагдаж байсан. Архангай өндөр улааны Батгэрэлийн Бүрүүсүрэнгийн хурдан Хээр. За айргийн 3 дээр нь Монгол улсын тод манлай байж Эрдэнэбатын Эрдэнэ зууны хурдан Азарган өрөөрээ гараад иржээ. За унаган хурдан шаргаад байгаа 2000 оны үндэсний хоёр наадамд шүдэн соёолон хоёр унаган шаргаад улсын баяр наадамдаа түрүүлнэ гэж одоо гоц сайхан амжилтыг гаргаад ардан залгаад Архангай аймагт болсон Тамирын урд уралдаанд хоёуланг нь түрүүлнэ гэж байсан цуутай баячуудаа шар газрыг бол одоо улсын баяр наадамдаа 6 удаа түрүүлнэ гэж Монгол наадмын дээд амжилтыг тогтоож амгалан төрийн ажнаа шаргадаг эрхэм дээд цолыг хүртсэн ийм мундаг баяч юм шүү дээ. Монгол улсын тод манлай Эрдэнэбатын Эрдэнэ улсынхаа их хоёр наадамд их наснаас бусад бүх насны мөрдийг түрүүлэгч гээд байгаа. Ийм л уяач та Эрдэнэбатын Эрдэнэ тод манлай бол. За тэр 0 10 морин хул өрөөний номер. За 14 өрөөний номерыг ер нь хараагүй шүү дөрвөн хойш ер нь. За 86 номертой хээр орж ирсэн байна. Энэ 86 номертой хээр Төв аймгийн Лүн сумын байж Батцэнгэлийн Батжаргалын Батцэнгэлийн урд хээр байна. Нар мандахын жигжис баяслагын даруулсан гэж энэ Галсангийн бол дотрын баяслагын даруулсан адуунууд бас байх шиг байна да хээр. За 86 номертой Батжаргалын Батцэнгэлийн урд хээр Төв аймгийн Лүнгийн Батжаргал Батцэнгэлийн хээр. За Төв аймгийн за Цэнгээгийн урд хээр юм байна. Энэ Батцэнгэл урд хээр мөртэй доо Батцэнгэл гэж би. За эдний урд хээр юм байна. За 240 номертой урд хээр Архангай аймгийн өндөр улаан сумын гэж Батгэрэлийн бүрүүсүрэнгийн урд хээр Манлай тод манлай Эрдэнэ чулууны хөрөөрөө аман хүзүүн дээр байгаа өнгөн дээр бол зундын дэлгэрийн хурдан хонгор хул руу гарч ирсэн. За 019 хул өрөөний номер. За 019 номертой хул руу гараад ирсэн. Энэ Төв аймгийн Баянжиндам сумын за нөгөө Өндөгний Мөнхбаатарын хурдан хул руу мөнд аймгийн алдартай Цэрэндогийн Мөнхбаатарын хурдан хул руу. За Монгол улсын тод манлай байж Банзарагчийн бэлэг дэмбэрлийн унаган тамгатай хурдан хэрэг чинь Батцэнгэлийн хурдан хэрэг гэж энэ Галсангийн Болдбаатарын хувийн дээрээс мордож байгаа. За нар мандахын жигсрэнгийн ажиллагаанд даруулсан хэрэг гэж энэ хурдан хэрэг гарч ирсэн. За 19 нэг Өндөгний Мөнхбаатарын хурдан хул руу байна да. Улсын баяр наадмын сонгол дунд насны мөрдийн уралдаанд айраг өнгөрсөн жил айраг авч ирсэн да. Цэрэндогийн Мөнхбаатарын хурдан хул руу аймгийн алдартай Төв аймгийн менежер зурсан яриад Цэрэндогийн Мөнхбаатарын хурдан хул руу 4 дээр. За 3 дээр Наранга аймгийн өндөр улаан сумын Батгэрэлийн бүрүүсүрэнгийн хурдан хээр үрээ аман үзэн дээр Монгол улсын толгойн Эрдэнэбатын Эрдэнэ хурдан өрөөрэ өнгөн дээрээ зундын дэлгэрийн хурдан хул руу он манлай унаган тамгатай хурдан хул руу байх хэвээр. За бэлэг дэмбэр тод манлай унаган тамгатай хурдан хээр үрээ 6 дээр Батжаргалын Батцэнгэлийн хурдан хээр үрээ 6 дээр. За цаатлынх нь 66 номероо. За 06 юу? За 066 номертой 066 байхгүй дээ. 006 номер л байж магадгүй 006 номертой хээр алзуур Хэнтий аймгийн цэнгэр унтсан Магсрын лавсрангийн хээр алзуур гэдэг нь энэ юм байна. За цэрэн дондоггүй охиных нь хүүхэд байх ёстой Магсрын лавсар өчигдөр сонгол насны мөрдийн уралдаанд даа гайрагдуулсан хээр алзан адуу үйлдэл энд мөн 06 номер бол за Магсрын лавсран гэдэг уяаж бол ер нь сүүлийн үе сайн байж удаа аймгийн алдартай байж Магсрын лавсран за цэрэн донዶгийн сандаг дээр чинь төрсөн эгчиг нь хүүхэд байх ёстой Магсрын лавсрангийн урд хээр алзуур мөн юм байна. 5 дээр гарсан. За цэрэн дондоггүй гол талаас ер нь ээлжгүй айрагдаж байна да. Түрүүний 3-аас номер дээр бол бүгдэнд нь айраг түрүү авсан. За түрүү азар түрүүлгэсэн байгаа. Сонгуул дунд насны мөрдийн уралдаанд айрагдсан. За сонгуул дааган дээр бас айрагдсан. За уулсын галаагийн унаган тамгатай урдаа хээр хойноос орж ирсэн. За 35 номертой хээр дээр өнгөний хэдвэрээ явчихсан. Энэ Архангай аймгийн Батцэнгэл юм байж Бямбагийн Мөнхбаатарын урдаа хүрүүрээ явчихсан байна шүү. За Батжаргалын Батцэнгэлийн урдаа хээр энэ голд явж байгаа. Наа талд нь 20 байдаг бол галаагийн тамгатай урдаа хээр чинь. За Хэнтий аймгийн цэнгэр мандлын нугааругийн байж Баттөмөрийн баян мөнхийн урдаа хээр Монгол улсын тод манлай байж Төмөр Баатарын гол удирдахын унаган тамгатай урдаа хээр байна. За ард нь 89 номертой хээр ороод ирсэн. За энэ Баянхонгор аймгийн Бууцгаан сумын байж Батбаатарын бүрдөржийн урдаа хээр байна. Энэ бас л Галсангийн бол дотор дээрээс мордож байгаа түмэн нөхөө гол одоо 89 номертой. За 228 номертой нөгөө хулуураа чинь энд ороод ирсэн байна. Оюунбаатарын Батжаргалын урдаа хулуураа Хэнтий аймгийн цэнгэр манлайн согоо тугийн байж Оюунбаатарын Батжаргалын морин хулуураа орж ирсэн байгаа. За 142 номертой хээр энд орж ирсэн. За энэ бол Улаанбаатар хотын Баганга дүүргийн байж 9 эрдэнэ төр мандуулын урдаа хээр байгаа. 3 6 9 10 11 12 дээр бол төр мандуулын урдаа халтар руу явж байгаа. За өнгөн дээрээ Монгол улсын тод манлай байж Эрдэнэбатын Эрдэнэ чулууны азарган өрөөрөө хөтлөө гараа явчихсан. За аман хүзүүн дээр нь. Арангаан Батгэлийн Бүрүүсүрэнгийн хурдан хээр зундын дэлгүүрийн хурдан хулуураа явсан да. За энэ дээр үлдээд сайр гатлах дээр арын хурдан нэг жаахан харуулъя үзэгчид ээ. За Монгол хээрийн Сүхэгийн хурдан онгор руу энэ гараа явчлаа. За Сорон спорт иш өсгөн тамгатай 24 номертой хээр рүү орж ирсэн байна. Энэ Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Хожхон багийн байж Сандагдарчийн Эрдэнэбатын хурдан хээр рүү байна. За өчигдөр бас дааганы уралдаанд айраг авсан да Сандагдарчийн Эрдэнэбат байж. За арын хонгороор 13 14-д явж байгаа 118 номертой морь хонгор руу хойноос орж ирсэн. За энэ Хэнтий аймгийн Баян хот сумын Дашнын Хатанбаатарын хонгорыг Монгол улсын алдарт Инкутын Дашчир уяслагын даруулж орж ирсэн. За энд гарч ирсэн байна. 15 6-гийн багцаа гарч ирсэн байна. Хэнтий аймгийн Баян хот сумын Бүрбаатарын Хаш Эрдэнэ урдан бар халзүүрээ энэ голд явж байна. Морин бар халзүүрээ. За Саран спорт А өсгөн тамгатай алтур хойноос орж ирж байна. Саран спорт хас тамгатай ээр бас нэг харагдаж байх юм. За 60 номертой бар халзүүрээ Хэнтий аймгийн Баян хот сумын Бүрбаатарын Хаш Эрдэнэ урдан бар халзүүрийг Отгонбаяр баясгалан даруулсан энэ голд орж ирж байна. Наад талд нь Эрдэнэбатын Сандагдарч Эрдэнэбатын халтар руу явж байгаа. За 065 номертой хул руу гараад ирсэн үү? За 065 номертой Хэнтий аймгийн Цэнхэр мандсан Монгол улсын манлай байж Батсайханы бүрэн учрын хордоо хул руу чи энэ юм байна. Өчигдөр хордоо хонгор руу халтар руу хоёроо мордуулж байсан да. За Монгол улсын тод манлай байж Дашцогийн догдорж мордыг гэж одоо сүүлийн хэдэн жил тун отой сайхан нааж 2023 оны Завхан аймгийн төг 100 жилийн баяр наадам дээр олон айраг дүр авсан да. Өнөө жилийн улсын баяр наадам шүтлэн зээр дүрээгээ айрагдуулсан. Алдар шүгэр зээртэй их нэгтэй хурдан зээр дүрээгээ улсын баяр наадамдаа айрагдуулсан. Монгол улсын манлай байж Батсайханы бүрэн учрын хурдан уулраа унган даван дээр нь ингээд 13 дээр гарч ирсэн. Арын мордынхоо өнгөн дээр байна. За урагшлах уу. За хойдлын хэдийн хээр нэг харуулчих идвэл. За энэ саран цувартай хас тамгатай энэ хээр номерыг нэг харчих. Жижигхэн хөвгтэй хээр. За 200 Цэнхэр мандлын хээр Дэлгэр хааны хээр энд. За Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын уяач Алтан гэрлийн мөхтрийн хээр чи яваач орж хойгоорооч бас төрцөн амтай харагдаж байсан да гарч явахын дүр харж 291 номертой хээр энэ хүн байна. Алтан гэрлийн мөхтрийн хурдан хээр сумын алдарт байж Алтан гэрлийн мөхтрийн хурдан хээр гараад ирсэн. За Монгол улсын манлай байж Баттулгын Сүхбаатарын хурдан хонгор руутай холбоод байгаа. Монгол улсын манлай байж Баттулгын Сүхбаатарын хонгор руу Монгол улсын манлай байж Батсайханы бүр өчрө хул руу хоёр холбоод байгаа энд. За ард талд нь бараал зүрээ явж байгаа. За 60 номертой хурдан бараал зүрээ бол Хэнтий аймгийн Баян хот сумын үеч Пүрэвбаатарын хаш эрдэнэ хурдан бараал зүрээ байгаа. За хээр рүүтэйг урагшлуул яасан юм? Түрүүн Дэлгэр хаанаас одоо гон бичингийн логж хурдан зэр зэрэг мөн чиг зарлагдаж уралдсан да. За алдар сүрэн хорын ээрч нэг иймэрхүү давхилтай азарганы бичлэг байгаад идэгин шүү. Монгол улсын манлай шүхийн сүрэн хор гэдэг юм бол Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумаас одоо тодорсон Ар Монголын бас цуутай сайн унштай нэг байсан да. Дэлгэр хаан сумынхан баяр наадмын 3 4 4 4 5 4 бол олон удаа авсан ийм мундаг байж байсан. За зөрж байдгийн байна. Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын үеач Алтан гэрлийн мөхтрийн хурдан азарган ээр зөрөө зөрөөд гараа явчлаа да. За урд талд нь 89 номертой Баян хонгорын бууцгааны хурдан ээр Баян хонгор аймгийн бууцгаан сумын гэж Батбаатарын бүрүүд дөржийн хурдан ээр байгаа. Бүрүү дөржийн ээрний гурван талаар нь туулсан да. Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын үеач Алтан гэрлийн мөхтрийн хурдан ээр гараад ирсэн. За өнгөн дээр 6 9 11 байгаа 12 дээр хурдан ээр болсон. За хоёр манлай өрөө араас нь холбоод хөдөлсөн доо. Монгол улсын манлай байж Батсайханы бүрүү өчрийн хурдан хулраа. Монгол улсын манлай байж Баттулгын Сүхбаатарын хурдан хонгор хоёр. За Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын гэж Батсайханы бүрүү өчрийн хурдан хулраа. Төв аймгийн Сэргэлэн сумын харид Монгол улсын манлай байж Баттулгын Сүхбаатарын хонгор хоёр ингээ холбоо хөдөлсөн. Дөрвөн үрээ холбоо хөдөлсөн доо. За цаатлын хүрээний уяач нь Монгол улсын алдарт Галсангийн бол дотор шүү дээ. Ингээ улсын цолтой 3 уяачин 3 үрээ уяаны 3 үрээ холбоод харагдаж байна. За яг нэр дээрээ мордсон бол Баттулгын Сүхбаатарын хурдан хонгор Батсайханы бүрүү өчрийн хулраа хоёр байгаа. За Галсангийн бол дотор уяаны хулраа бол Батбаатарын бүрүү дөржийн хурдан хулраа гэж мордсон. Баян хонгор аймгийн Бууцгаан сумын харьяат. За 221 номертой Алтан гэрлийн мөхтрийн Дэлгэр хааны хурдан хээр. За дөрвөн үрээ чи уралцаар гол ирлээ дээ энэ дүүрэн дээр. За 228 номертой Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын ойч Оюунбаатарын Бачаргалын хурдан хул руу энэ дүүрээний голд яваад гарч ин мөр хул руу. За 0 нөгөө Батцангалийн хурдан ээр чинь жаахан үлдчихлээ те. Төв аймгийн Лүн сумын ойч Бачаргалын Батцангалийн мөр ээр Монгол улсын тод манлайж Бандарчин бэлэг дэмбэрлийн унагаан адуу юм байна да хурдан ээр арай жижигхэн ланз юм шиг харагдаад байгаа юм. Бэлэг дэмбэрэл манлай унагаан адуу. За Рээзүгийн тал хурдан ээр нь энэ юм байна. За ингээд 6 8 9 дээр хурдан ээр за Дэлгэр хааны хурдан ээр хөдлөгсөө саран цогцортой хас тамгатай Алтан гэрлийн мөхтрийн хурдан ээр ингээд үзүүрийн өрөөнд дээр ирлээ. Галсангийн бол дотрын энэ хурдан ээр холбоод хөдөлсөн. За нэвт туулаа гараад ирж байгаа чинь бас явдаг адуу байна шүү. За Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын сүрэн хорын ээр азарга гэдэг чинь ер нь тэгээ соёолондоо азарган соёлоо хоёр морин соёл гэж хийж түрүүлж байсан тухай үлгэр домог шиг яриа байдаг юм да. За аварга тусангийн наадамд ирж Хэнтий аймгийн Дэлгэр хаан суманд ирж оролцсон гэж байдаг. За 133 номертой Төв аймгийн Архут сумын зундан дэлгэрийн хурдан хулуурын чинь хөтөлсөн хэвээр юм байна. Монгол улсын тод манлай байж Эрдэнэбатын эргэлзооны азарган өрөөрөө аман хүзүүн дээр байгаа. За ер нь бас нэг иймэрхүү хүрэн зээр дундаас гараад идэгин шүү эднийхээс ер нь эрдэнэ жилийн тод манлай адуунаас. За ажнаа жаргыг л өөрийн адуун сүрэгтэн төрүүлсэн юм мундаг л уяач хүн шүү дээ. За арын хуулбар байжин 19 байдаг лөө. За Төв аймгийн Баянжандун сумын Цэрэндагвын Мөнхбаатарын хордоо хуулбар аймгийн алдарт байж Өндөгний Мөнхбаатар гэж ярилцгаадаг да. 2024 оны үндэсний хоёр наадмын сонгол унаас нэмэртийн уралдаанд бүрээ айрагдуулсан санагдаад байгаа Цэрэндагвын Мөнхбаатар. За айргийн дөрөв дээр нь араас туулаа гараад ирсэн. Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын байж Алтангэрэлийн Мөнхтөрийн хурдан азарган ээр зөв араас их юм зарцуулж гарч ирсэн дээр үзүүрийн уралдаан дээр бас жаахан дутах гад байдаг тал бас би өөжирч наадам дээр хүрээд ирэхэд. За сандаг дээр чи Эрдэнэ хотын ээр ал зүрээ мөндөө энэ тийм ээ. За 5 дээр байгаа. За 0 0 6 номер байдаг лөө Максрын Логсрингийн ээр ал зүрээ. За Максрын Логсрингийн ээр ал зүрээ шүү. Тэр дундаа охиных нь хүүхэд байх хэвээр. Максрын Логсрингийн ээр ал зүрээ 5 дээр. За өнгөн дээрээ бол Зундын дэлгэрийн хурдан хулуураа ам үзэн дээр тодмолоо Эрдэнэ чулууны хордон хөрөөрээ өөрийнх нь унган номогтой урдаа азарган хөрөөрөө явж байгаа. За 3 дээр нь Цэрэндагвын Мөнхбаатарын хурдан морь хулуураа 4 дээр Алтангэрэлийн Мөнхтөрийн ээрээ. За 5 дээр нь Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын уяач аймгийн алдарт Максрын Логсрингийн хурдан азарган морин зэрдэл зүрээ явж байгаа. За уулсын галагийн унган номогтой 20 номертой морцсон Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын нугааругийн уяач Баттөмрийн Баян мөнхийн хурдан хээр 250 хэд юм бэ? Шаргуураа ороод ирсэн байж тээ. Энэ бас араас орж ирлээ те. За 256 номертой хурдан шаргуур хойноос орж ирсэн байна. Энэ Төв аймгийн Сэргэлэн сумын байж Дамбадаржаагийн Цэдэн судны хурдан шаргуур байна. Улсын баяр наадамд 1991 оны улсын баяр наадамд тухай даагунж түрүүлсэн бүх шүү. Сод гэдэг үеийн хурдан шаргуур энэ гараад ирсэн байна. За аав нь бол олон түмэндээ бүдүүн Дамбадаржаа гэж алдарсан улсын баяр наадамд хурдан хулмаар хоёр удаа яригдуулж байсан. Халтар дааг байдаг үлээ 1991 оны үндэсний хоёр наадамд түрүүлэгч гэсэн үеичүүд ард нь Батцэнгэл хурдан ээр морин соёл явж байгаа. За тэгээ 240 номертой Аранга аймгийн өндөр улаан сумын гэж Батгэрэлийн бүрвсрэнгийн азарган ээр рүү явж байгаа. За Цэц одын хурдан шаргуурыг чи ингээд 6 7 дээр юм байна. За Батцэнгэлийн хурдан ээр морин яваад байгаа. Монгол улсын алдарт Галсангийн Болдбаатарын үений морин ээр. За бэлгэдэмбэр тодмонлын онгон домогтой ор дээр Батгэрэлийн бүрвсрэнгийн ээр 8 дээр шүү үзэгчтэй. За 7 дээр бол Төв аймгийн Лүн сумын байж Бачаргалын Батцэнгэлийн хурдан ээр Галсангийн Болдбаатар үеж 7 дээр гарч ирсэн. 8 дээр гарч ирсэн юм байна. За 7 дээр нь Төв аймгийн Сэргэлэн сумын байж Дамдаржагийн Зэдэн судны ордон шаргуур байна. За түүний урд тал дээр нь Монгол улсын тод манлай байж Төмөр баатарын галуудрахын унган тамгатай Хэнтий аймгийн Цэнгэр манд сумын Баттөмрийн Баян мөнхийн урд ээр рүү явж байгаа. За ингээд 6 7 8 дээр явж байгаа уруураа. За Баттөмрийн Баян мөнхийн ээр рүү 6 дээр 7 дээр Зэдэн судны шаргуураа 8 дээр Батцэнгэлийн урдын ээр рүү явж байгаа Төв аймгийн Лүн сумын байж. За хурдан ээр мөртэй Батцэнгэл гэж Улсын бүсийн уралдааныг зургаалчихсан багш урдан ээр мөрн. За Аранган 106-аас урдан ээр мөрн. За Хэнтий аймгийн Дэлгэрэн сумын уяач Алтангэрэлийн мөхтрийн хурдан азарган ээр 5 дээр байгаа араас туулж гарч ирээ 5 дээр гарч ирсэн. За Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын уяач Максын Логсрингийн хурдан ээр алзуур айргийн 4 дээр юм байна. За уяа гал дээр нь 3 сайхан ээр алзаад харагдаж байсан да нэг ээр алзаад энэ ээр алзуур юм Максын Логсрингийн ээр алзуур сүүлийн жилүүдээс энэ жигтэй сайн уяж байгаа да. Өчигдөр сонгуул даагны уралдаанд айргийн 4 хүртэлсэн байгаа. Сонгуулийн насны мөрдийн уралдаанд даагны айрагдсан Максын Логсрин уяач. За Өндөгний Мөнхбаатар Цэрэндагвын Мөнхбаатарын морь хуулбар айргийн 3 дээр Монгол улсын тодмол ойж Эрдэнэ Эрдэнэ азарган өрөөрэй. За холбоод авсандаа морь хуулбар азарган өрөөрэй хоёр чинь. За зундын дэлгэрийн хуулбар гэж байгаад он Цэцэн хааны айраг 3 гэдэг энэ Инхтээвний Мөнх-Эрдэнэ хуулбар бараг л мөн болоо да. За мөн бол Монгол улсын тодмолд хөдөлмөрийн баатар Ононгийн унган намхтай адуу байх хэвээр. За эхний хоёр энийг хийц гэж бас л төрцөн амьтад байна да. Сайхан бүх төрөгтөө тэр азарган ээр цаатлаар нь яваад байгаа хуулбар ч гэсэн бас л үнэхээр гоё хийцтэй адуунууд байна. За морь хуулбар нь бүтэн бээр илүү гараад хөтөлж эхэлсэн. Аман хүзүүн дээр Монгол улсын тод манлай байж Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уугуул Хэнтий аймгийн Баян бүтэг сумын хариат Монгол улсын тод манлай байж Эрдэнэ хотын Эрдэнэ азарган өрөөр яваад байгаа. За алдар тогроо алдар азарганы удам мөгшлийг ер нь Монгол наадмын дэвжээнд эргэж оруулж ирж одоо олон түмэнд таниулж хурдан хурцыг нь шагшуулсан хүн бол Монгол улсын тод манлай байж Эрдэнэ хотын Эрдэнэ гэдэг үеэж байгаа. За Цэрэндагвын Мөнхбаатарын морь хуулбар айргийн 3 дээр Максрын Логсрингийн ээр аль зүүрээ 4 дээр. За айргийн 5 дээр Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын үеэж Алтангэрэлийн Мөнхтөрийн хурдан хээр байгаа. За урт насангийн Алтан гэрэл гэж улсын баяр наадамдаа даагаа харагдуулж байсан байж байдаг юм да Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумаас тэр мөн юм болов биш юм болов. За Баттөмрийн Баян мөнхийн Монгол улсын тодмол байж Гал Бадрахын номхтой хурдан хээр 5 дээр. За 6 дээр Галсангийн Болдбаатарын байсан Төв аймгийн Лүн сумын үеэж Бачаргалын Батцэнгэлийн хурдан хээр үрээ. За 8 дээр нь Төв аймгийн Сэргэлэн сумын үеэж Дамбадаржаагийн Цэдэн зудны хурдан шарг үрээ. За 9 дээр нь Арангай аймгийн өндөр улаан сумын Батгэрэлийн бүрүүсрэнгийн хурдан хээр азарган ээр явж байгаа. За 240 номертой амарсан. За арын хоёрыг хүлээгээд нэг харуулчих дээ үзэгчтэй. За Арангай аймгийн өндөр улааны Батгэрэлийн бүрүүсрэнгийн хоёрыг Эрдэнэбаатарын Эрдэнэ дөрвөөс харуулсан 8 дээр гарч ирсэн. 9 дээр гарч ирж байна. За 10 дээр Монгол улсын манлай уяач Батсайханы бүрэн хүчрийн урдан хуулаар мөнд байна. За 60 номертой. За Монгол улсын манлай уяач. За 60 руу. 65 байх ёстой даа, тийм ээ. За тий. Хэнтий аймгийн Цэнхэр Монгол Монгол Улсын мандаж Батсайханы бүрэн хүчээр ордоо уулуураа зөв талд нь байгаа. За 35 номер 20-оос орж ирсэн байна да. За энэ Архангай аймгийн Батсангэл сумын Бямбагийн Мөнхбаатарын хөрүүрээ байна. Цаад талын морин өрөө байна. Бямбагийн Мөнхбаатарын хөрүүрээ. За энэ хоёр бол 9 10 дээр явж байгаа хоёр түмэн байна. За 10 дээр нь Бямбагийн Мөнхбаатарын урд өрөөрээ. Хэнтий аймгийн Архангай аймгийн Батсангэл сумын гэж Бямбагийн Мөнхбаатарын урд өрөөг Букагийн зүрэн үеж 10 дээр гарч ирсэн байна. За 9 дээр нь Монгол Улсын мандаж Батсайханы бүрэн хүчрийн хурдан морин уул руу явж байгаа. За урагшлаа да. За өнгөний дөрвөн үрээ бөөн дүүх таван үрээ бөөн ард нь дөрвөн үрээ бас бөөн дүүх явж байгаа. Сэдэн судмын урдын шаргуураа явж байгаа энэ дотор Төв аймгийн Зэрэглэн сумын яриад улсын баяр наадамдаа хурдан хулмраа хоёр айрагдуулж ирсэн. Тусан Дэржээгийн Намбадэржээгийн урдан хонгор хул мөр гэж улсын байранд хоёр айрагдсан да. Тэдний хүү Сэдэн судмын урдын шаргуураа бол 9 дээр гарч ирсэн байна. За 8 дээр нь Төв аймгийн сумын гэж Бачралын Бацангэлийн хурдан хээр морин хээр Архангай аймгийн төв 100 жилийн баяр наадамд хурдан хээр мөрөө 6 хурдлуулж байсан да. Цэнгээгийн хээр гэж хурдан хээр мөр байх хэвээр. За цаа талаар нь азарган хээр Архангай аймгийн өндөр сумын Батгэрлийн бүрэн азарган хээр явж байгаа. За содын шаргуураа чинь нэг жаахан үлдэх маягтай болоо явчих юм болоо да. За 9 8 дээр нь Архангай өндөр Батгэрлийн бүрэн урд хээр. За 7 дээр Батцэнгэлийн урд хээр Төв аймгийн Лүн сумын гэж Батцэнгэлийн хээр Монгол улсын алдарт байж уралдаан чагалын байж Галсангийн Болдбаатар уйсан. За 6 дээр нь 20 номерт амарсан Баттөмөрийн Баян мөнхийн урд хээр байгаа. Хэнтий аймгийн Цэнхэр мандсан нугаар үгийн байж Баттөмөрийн Баян мөнхийн урд хээр. За морин хээр. За ер нь уулсын галаагийн адууны нэг иймэрхүү адуунд ер нь альч наадмын өнгөн дээр зарлагдаж уралдаан шүү ер нь. Галаа адуутын адууны үржүүлэг бол одоо ер нь яригдахаар болсон. За хэдхэн хоногийн өмнө Хэнтий аймгийн төвд 102 жилийн баяр наадамд эдний унаган тамгатай болд гэрлийн хурдан боророо гэж иймэрхүү сайхан боророо бас айрагдсандаа соёлон боророо. За ингээд өнгөний 5 өрөөний 5 дээр нь Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын байж Алтан гэрлийн мөхтрийн хордон азарган хээр 5 дээр байна. Хүүхэд сайн шахаж гаргаж ирээ тэгээд 5 руу оруулж ирсэн. Өнгөний хэд өрөөнүүдийн мэлч өндөр байсан. Тэгээ ерөнхийдөө хангардаж яваад байгаа. Ойртоод ирэхээр нь ахиулчаад хөдлөгчөөд байсан. За нөө зундын дэлгэрийн хулуураа чи харин 4 рүү болчлоо доо. За хулуурыг нэг ойртоод тамгыг харуул харчих бас болно шүү. Тийм ажил бас байж болно. За Максар Логсронгийн урд хээр зүрэн амуу 3 дээр амуу узун дээр өндөгний мөнх баатарын урд уулуурай. Монгол улсын тод манлай байж Эрдэнэ хотын Эрдэнэ жолооны урд азарган өрөөрөө өнгөн дээр болоод авсан. За хулуурай. За зундын дэлгэрийн урд хулуурай л гээд одоо инх тайвны мөнх эрдэнэ суулраа бараг л мөн болов уу гэж боддог. Цэцэн хааны наадамд 3 болсон урд хулуурай гэсэн. За Төв аймгийн арх утсан зундын дэлгэрийн урд хулуурай 4 дээрээ 3 дээрээ Максрын Логсронгийн хээр алзуурай. За Цэрэн дундаг байхны зээ хүүн байгаа Максрын Логсрон гэж бас сайн мөр үйж байгаа юм залуу да. Аман үзүү Төв аймгийн Баян чанар сумын гэж өндөгний мөнх баатарын ордон Цэрэн доогийн мөнх баатарын ордон хулуур аман үзүүн дээр байгаа. За өнгөн дээр Монгол улсын тод манлай Эрдэнэ хотын Эрдэнэ жолооны онгон намгатай өөрийнх нь урдан азарган өрөөр яваад байгаа. За азарганы уралдаанд бол Монгол улсын тод манлай байж Ононгийн унган номхтой хээр азарган дөрвж Ононгийн унган номхтой хонгор азарган айргийн гуравт урдалсан шүү дээ. Өглөө азарганы уралдаанд. За тэгээ Монгол улсын тод манлай байж Гавьяат малчин Сумын Сөрөнгийн аягийн Стамбулын төлөөлөл хурдан хул азарга бас сар уугийн хул гэдэг азарга бол айргийн дөрөвт урдалсан. За ер нь тэгэл тод манлай байжтэй адуунууд л ер нь яалтгүй хөдөлж уралдаад айраг түрүүнд давхиад байгаа юм да. Өчигдөр бол сонгомол бага насны морьдын уралдаанд бол улсын баяр наадамд хүүхдээ унагасан Дархуул аймгийн Дархан сумын гэж Ганболдын Ариун болдын урдан унган номхтой хээр дагна өнгөлсөн. За тэгээд зорхой үзүр дээр аман узанд урдалсан байгаа найруулад. За өнөөдрийн хувьд бол тод манлай ээж тиймэрд бол яалтгүй хөдөлж уралдаад байна. Дөрөв онон манлай унган номхтой урдан онгор азар хөтөлсөөр гоод айргийн гуравт урдлаад. За араас нь тэгээ онон манлай унган номхтой урдан хээр зган дөрвөлсөн бол энэ соёл нас тиймэрдийн уралдаанд Монгол улсын тод манлай ээж Эрдэнэ хотын Эрдэнэ жил унган номхтой урдан азарган өрөөрөө хөтлөөд байгаа. Цэрэн доогийн мөнх баатарын хулраа аман үзүүн дээр айргийн гурав дээр Максим Лагзрынгийн ээр зүрэ. За айргийн дөрөв дээр Төв аймгийн арван сумын зундан дэлгэрийн хурд морин хулраа гэсэн дөрөв үрээ явчихсан. За тав руу Баян мөнхийн Энтэн аймгийн Цэнхэр мандалсан нугааругийн байж Баттөмөрийн Баян мөнхийн урд хээр орж ирсэн дээ. Нугааругийн байж Монгол улсын тодмон байж Төмөр баатарын гол тодорхой намхтай хээр. За Төв аймгийн Дүн сумын байж Бачаргалын Батцэнгэлийн урд хээр байна. 6 дээр. За 7 дээр. За 7 дээр Архангай аймгийн өндөр улаан сумын байж Батгэрлийн бүрэн хээр болчлоо. За нөгөө Дэлгэр хааны хээр үлдчихсэн үү? За ингээд 3 өөр. За нэг жоохон сууч тийм ээ. Ард 3 өөр ойрох юм. Энэ 3 өрөөнд дээр нэг суучаа. Тэгээ урагшлаад өмнө дээр сууд ер нь барай ер нь төгсөж шүү. За саяны 3 2 бол ер нь 5 6 7 дээр явж байгаа 3 өрөө Батцэнгэлийн хээр. За Батгэрлийн бүрэн хээр. Баян мөнхийн хээр. За энэ хул яриад чи юу үлээ? За 89 номер. За бас л бороогийн байх байсан да. Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Батбаатарын бүрэн урдын хээр хойноос орж ирж байна. За энд ирэхэд иймэрхүү яваачих юм байгаа адуу гэж гэмтэл юм байна да энэ. За 211 номертой Азарган ээр Төв аймгийн мөнгөн бүрдсэн минь Алтан сүхийн алтар байна. Саран засвартай А үсгэн тамгатай хурдан алтар үрээ гарч ирсэн. Доод талд нь Монгол Б үсгэн тамгас байна шүү. За 211 номертой Төв аймгийн мөнгөн бүрдсэн минь ган зэргийн хурдан. За Төв аймгийн мөнгөн мөрцөн Наранбаатарын уясан Алтан сүхийн хурдан алтар үрээ байна. Аймгийн алдарт Наранбаатарын уясан Алтан сүхийн хурдан алтар үрээ 10 дээр явж байгаа. За 9 дээр 89 номертой Баянхонгор аймгийн Бууцгаан сумын байж Батбаатарын бүрэлдэржин морин хээр рүү гарч ирсэн. За урд талд нь Наранга аймгийн Өндөрлөн сумын байж Батгэрэлийн бүрэн сүрэнгийн хурдан хээр рүү явж байгаа. 240 номертой өнөөдөр уралдааныг гараан дээрээс мөн хөтөлж оролцсон да хурдан хээр рүү. За цаад талд нь 86 номертой Төв аймгийн Лүн сумын байж Батцэнгэлийн хурдан хээр рүү. За Монгол улсын алдарт Галсангийн бол дотрын үеийн хоёр түмэн их бол одоо энэ ингээд холбоодгоо харагдаж байна да. Галсангийн бол дотрын үеийн. За урд талд нь 20 номертой Хэнтий аймгийн Цэнхэр улсын гарагийн Баттөмөрийн Баян мөнхийн хурдан хээр рүү явчихсан. За 3 морин хээр рүү холбоодгоо явуулсан да энэ уруу дээр. За Галсангийн бол дотрын үеийн хоёр хээр рүү яваад байгаа. За 211 номертой А өсгөн. За дөрвөн үрээ хөдлөгдсөн шүү. За арын өрөөний өнгөн дээр Баттөмөрийн Баян мөнхийн хурдан хээр ард дээр нэг Батбаатарын бүрэлдэрч хурдан хээр рүү явчихсан. За дөрвөн үрээ чи хоёр өрөөр болоод авсан юм байна. За Эрдэнэчулуун малын өрөө өнөөдөр түрүүлж шидэж байгаа адуу байна да. За дөрөв дээр нь Төв аймгийн арван сумын байж Зундын дэлгэрийн хурдан хул үрээ. За гурав дээр нь Хэнтий аймгийн Цэнхэр малын байж Максрын лог зэрэнгийн ээр алзан үрээ гэсэн хоёр мөр үрээ бас болоогүй байна. Өө арын өрөөний хөлөөс ерэн чанга дуухан шүү. Тэгээд хоёр мөр үрээ хоорондоо уралдаад байгаа харагдаж байгаа юм зүгээр. Төв аймгийн арван сумын байж Зундын дэлгэрийн хурдан хул үрээ дөрөв дээрээ. За 133 номертой мөрдсөн Зундын дэлгэрийн хурдан хул үрээ аймгийн алдарт байж Зундын дэлгэрийн хурдан үрээ Сэцэн хааны наадам дайрагдсан үрдэн хул үрээ дөрөв дээр, гурав дээр нь Хэнтий аймгийн Цэнхэр мандсан аймгийн алдарт байж Максим Лагсрангийн хурдан ярилцсан үрээ. За Цэрэн Дандаггон галгалантнаас дахиад нэг айраг авах нь да. Ер нь асуудал айраг түр авч байгаа. Азар зөрүүлсэн эдний байна. За Цэрэн даваагийн Мөнхбаатарын хурдан хул үрээ хөдлөөд эхэлсэн юм байна. Монгол улсын тодмолож Эрдэнэ батын Эрдэнэ азарган өрөөрээ зөв талдаа юм байна. Хөдлөж байна хоёр өрөөний мил. Мил ер нь өндөр шүү. За ер нь 50 шүргээр тарлаа явчлаа. Хоёр морь өөрөө азарган өрөө өрөө. За Цэрэн даваагийн Мөнхбаатарын гэдгэрдэн хул үрээ дээр цаагуур нь яваад байгаа. Төв аймгийн Баян жандам сум аймгийн алдартай Цэрэн даваагийн Мөнхбаатарын хул үрээ. За хүрэн үрээ чи үзэгч рүү жаахан ханардаг чинь буруу да. Монгол улсын тодмолож Эрдэнэ батын Эрдэнэ унган номхтой хурдан өрөөрээ. За зөв тийшээ гарчаад байгаа хул өрөөнүүдийг баяраар уралдсан. За аман узун дээр Монгол улсын тодмолоо Эрдэнэ батын Эрдэнэ хурдан азарган өрөөрөө явж байгаа. За өнгөн дээр Төв аймгийн Баян жандам сум Цэрэн даваагийн Мөнхбаатарын хурдан морь хул руу явж байгаа. За хүрэн үрээ жаахан ханарчих гээд байна бас хамаагүй урагшиж болохгүй гээд байна. За Төв аймгийн Баян жандам сумын аймгийн алдартай Цэрэн даваагийн Мөнхбаатарын хурдан хул үрээтэй хамт орчие да тийм ээ. За Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын түг 100 жилийн хойд хурдан шанц соёлонгийн уралдаан 98 алтан тур туралдаа Төв аймгийн Баян жандам сумын аймгийн алдартай Цэрэн даваагийн Мөнхбаатарын хурдан морин хул руу ингээд хол сайхан дөрвөлж байна. 52 өнгөлзөж тарлаад орчлоо доо. За том номны ад байна да. Цэрэн даваагийн Мөнхбаатарын хурдан хул руу ингээд өнөөдрийн уралдааны түр өмнө болж байна. Аймгийн алдартай Цэрэн даваагийн Мөнхбаатарын морин хул руу Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын түг 100 жилийн ойн наадмын түр өмнө болсон. За Монгол улсын тод манлай байж Эрдэнэ батын Эрдэнэ жолооны азарган өрөөрөө өөрийнх нь нуган тамгатай азарган өрөөрөө ам уузанд уралдлаа. За Өвөрхангай аймгийн Хайрган дулаан сумын уугуул Хэнтий аймгийн Баян хотон сумын харьяат Монгол улсын тод манлай байж Эрдэнэ батын Эрдэнэ жолооны унган номхтой хурдан азарган өрөөрөө ам уузанд уралдсан. За арын хоёр өрөөн дээр дахиад араас өрөө ирсэн байна да. За Бороо баячийн уяаны хул үрээ хээр ирчихсэн болоо да тэр нөгөө Батбаатарын бүрдэржийн хээр их хурдан байгаад байсан. За Максрын логсрынгийн хээр алдсан өрөө байгаа. Зундын дэлгэрийн хурдан хул үрээ байгаа энэ гурван өрөөнд дотор. За Максрын логсрынгийн хээр алдсан өрөө нь урагшуулдаад байгаа харагдаж байна. Жаахан цаашаа далилаа да. За тэр буруу тэр зайн дээр гараад ирсэн. За наа талд нь 20 номертой нөгөө уулсын галаагийн унган тамгатай Баттөмөрийн Баян мөнхийн хээр 3, Максрын логсрынгийн хээр алдсан өрөө 4, за Зундын дэлгэрийн хул үрээ 5, за 6-гаар Алтан гэрлийн бүрэн хурдан хээр. За 7-оор Галсангийн Болдбаатарын Батбаатарын бүрэлдэржийн хээр 7-оор өчөө. 89 номертой. За 7-оор орсон байна. За арын мөр тол юм байна. Нэг километр чухал зай үлдсэн юм шиг байна. За баяр хүргэе өөрийгөө үзэгч танилцуулах. За баярлалаа. Би Төв аймгийн Дэлгэр хаан сумын харьяат зөндөө дөржин баян жаргалсан юм байна. За Мөнхбаатарын. Тий. Тэр нөөгийн Мөнхбаатар тийм ээ? Тий, Мөнхбаатар. Одоо могчтон. Мөнхбаатарын унгаад. Унгаад. Тий. За ер нь өмнө ядах гэж одоо. За ноднин мандлын зууд түрүүлээд дөнгөний зууд 3-аар тэгэхгүй. Тэгээд ер нь тий. Мандал гэдэг нь Сэлэнгэ аймгийн мандал уу? Тий. Аа. За өөр энэ эднээс номер дээр. Би нэг хоёр соёл хоёр мөр энэ хоёр дааг нь хоёр дунд дайлсан. За баярлалаа амжилт. За. За би Монгол Улсын тодмолоо Эрдэнэт Эрдэнэчлээний хүргэн удаан жаргалын буян мантах гэж юм байна. За, манай унаган номох таад байна. Тий, унаган хадуу. За, ямар азарганы удам хөгжилтэй вэ? Энэ Тогруу гээд 50 газар байгаа манай. Эх нь Тогруугийн эх нь болохоор юуны шаргатай эцэгнэгтэй харын төлөхгүй. Улсын бэрэн даага төрүүлдэг арга гэсэн үг тийм ээ? Тий. Аа. Даага задан төрүүлдэг арга. Тий. Ер нь яаж уралж байсаад байгаа насандаа? Багадаа уралдаагүй ноднин улсад наймлаад. Тэгээ энэ жил жавхлан шарга түрүүлээд самбээс тавлаа. Түмсгтээ түрүүлчихэд ирсэн. Сүхбаатарын түмэн. Тий. За, баярыг амжилт. За, баярлалаа. За, баярыг өргөсөн санал нийлцүүлэхгүй. Аа, сайн байна уу. Би Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын харьяат Магсрын Цавхсран гэж хүн байна. За, тэрэн дундаа зээ хүү лөө. Тий, би зээ хүү. За, өчигдөр сонгомол даага харагдуулсан байна. Тэгсэн өчигдөр сайхан сонгомол насанд унаган даага харагдуулсан. Өнөөдөр Тэр халзуурын удам өгчтэй. Тэр халзуурын маань болохоор Хэнтий Дорнод аймгийн Үлэмбор сумын харьяат Эрхбаярын унаган хадуу. Манай хадам аав Зул гэдэг хүний өрөө байгаа маа. Аа. Өмнө яаж орж ирсэн үү? Энэ жил Багануур дүүргийн наадам баригдсан. Тий. Тэгээд өөр амжилтгүй дээ. За, баярлалаа амжилт. За. За, Уяаштай холбооны Баян мөнхийн өрөө байсан байна шүү. Баттамарын Баян мөнх гэсэн. За, баярыг үзэгч хоёроо сайхан танилцуулахгүй. За, баярлалаа. Би Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын Нугаарагийн баяч Баттамарын Баян мөнх гэж юм байна. Тий. Гадаад хотын унгаа дуу. Тий. Тухайн үед Тосон цангил сумын бол Монгол Улсын тодомлооч Төмөрбаатарын гал бодох хоногоор. Тий. Энэ жил яаж уралдаж байгаа дуу юм? Энэ жил сая хүрээ цомдон 10 гараад орсон. Багануурын наадамд 7 болчоо тэгээ энд ирж байгаа. Тий, шинэ үрээ, битүү үрээ. Тий. Тэгээ төрөлх нутгийн 100 жилээ үнэхээр сайхан болж байна. Нутаг нутгийн хурдан өлгөө цугласан үнэхээр сайхан наадам болж байна. Тэгээд нутгийнхаа 100 олонд 100 жилийн баярын мэнд хүргэе да. Айргийн 3 тий. Тий. Уяас ойлгогийн Төв аймгийн Баянцогт сумын Идэр галын залуу байж Доржсүрэнгийн Лувсандорж тайлбарласан. Тий. За, баярлалаа. За. За, өнөөдрийн оролцооны их хөтөлж оролцсон Инх тайвны мөнх эрдэнэ, Адууны Энх тайвны мөнх эрдэнэ ордоо болрой. Цэцэн айраг байх тийм ээ. Цэцэн айрагчсан. За, өөр яаж оролцсон бэ энэ жил? Энэ жил уралдаагүй анхных нь уяа. Онон монлаад болов. Үгүй, энэ манай өөр. Өөрөө унгаад. Би онон. Эцэг нь манайхын. А, эцэг нь онон. Энэ Дамбешгийн цагааны төлс ах хээр бурлаг газрын төл юм баг. Эцэг нь. Хурдан цагааны юм. Тий. Хурдан цагааны төлс ах. Төмсний хувьд уралдаан Цэцэн хаанаас гадна анхны уралдаан л хоёр уралдаанд тий. Би энэ За, баярлалаа. Дэлгэр Дэлгэр ахынхаа нэр дээр мордуусан. Зундан Дэлгэр. Тий. Өнөөдөр өрөө манай сайхан баяртай байна. За, баярлалаа. Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын төгс 100 жилийн хойзруулсан хурдан шанд соёлынгийн уралдаа 98 алтан дурд уралдаад. За, Төв аймгийн Баянжандам сумын Цэрэндагвагийн Мөнхбаатарын хурдан Морин уулраа түрүү магнаа боллоо. За, Аман узан Монгол улсын тод манлай байж Эрдэнэ хотын Эрдэнэ өөрийнх нь унган тамгатай Тогруугийнх нь угшилтай хурдан азарган өрөөрэ аман узанд уралдаж байна. За, айргийн 3-аар Монголын морь суурь холбооны ажлын албанд ажиллаж байгаа Баян мөнх гэж одоо Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын Нугааругийн байж Баттамарын Баян мөнхийн хурдан өрөө Уулсан галааг унгаа өрөө айргийн 3-т уралдлаа. Айргийн 4-оор Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын байж Магсрын Лхагвасүрэнгийн хээр алзан орлоо. За, айргийн 5-аар бол Төв аймгийн арга сумын Зундын дэлгэрийн урд уулраа гэж одоо энэ онон манлай адууны угшилтай Төв аймгийн Баян дэлгэр сумын байж Энх тайвны мөнх эрдэнэ үес урд уулраа айргийн 5-д уралдлаа. Эзэн богд Чингис хааны хамаг Монголын хаан ширээн нүргэмжилсэн гар зүрхний хөхөө нуурын өвөр билээс хаан Чингисийн наймын шаргыг хамт олондоос цэнгүүр горхины хөвөнөөс өргөн тэнүү магнаад эрдэнийн буян шингэсэн өрнөн уужим шаажинд мэрийн чадал тодорсон сайхан чихэндэн сэргэлэн цаваа илэрсэн төгрөг хархан нүдэнд нэтрийн дулбаа гэлэлцэн бугаан халуун сайхан хонгорын буян хурсан адуу сүргээс дэлхийн талыг ажлаад ирсэн дэцийн томогтолтой урдан хөлгүүдийн угшил алтай хангаагаа аглагууд Монгол орондоо эзэндээ нөхөр болсон ижилдээ сор болсон архин зузаа тэнхлэгтэй гар шатардаггүй жолоотой тухайлж зангидсан хазараараа осрлаа тураг чангалаа тураа тавгийн хатаага төгсүүдийн наваад өвөөг үлж авсан уяа чихаа эрдмийг өөрийн мэдлэг зуршилгаараа өнөө. Тормолзож алаг нүдэн тормолзож Ардан ховсгоныхаа баяр наадам аймаг бүсийнхээ наадам нарыг төрөнд хордолсон Ардан сайхан дууны эгшигэнд түмэн ихэн төрлөг болон хөндөөлөгдсөн төр улсынхаа сүлбийг төрөх зургаараа мялаасан төрүүлж яригдсан хурдан хөлгүүд нь нэлээ. Эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт наадамчид. Толгор төрийн 2234 жил Их Монгол улс байгуулагдсны 819, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 114, Ардын хувьсгалын 104 жил Хэнтий аймгийн Цэнхэр мандал сум үүсэн байгуулагдсны түүхт 100 жилийн ойн үндэсний их баяр наадмын хурдан морины соёолон насны морьдын уралдаанд түрүүлж яригдсан морьдын цолыг дуудлаа. Бай шагналыг Согоотугийн малчин Дэндэбийн Нацагдорж, Дамхинчивын Хулганаа нарын үр хүүхдүүд ач зээ нар Альфа Фильтрс компаниас 25 сая төгрөгөөр байлж урамшуулж байгаа юм байна. За мөн хурдан соёолонгийн түрүү магнай хүртэлсэн соёолонгийн эзэнд Согоот багийн иргэн аймгийн аварга малчин Нэргүн Мөнхжаргалаас хурдан гудмын адуугаар байлж байгаа. Мөн Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугааругийн малчин Цэцэн соломын Эрдэнэбаатарын гэр бүлийн зүгээс уургаар түрүү морины эзнийг байлж байгаа. 6 насны айргийн 5 морины хүүхдийн хувцас сэргэлэл нэмнээг Согоотугийн иргэн Мөнх-Ёнтон Дүгэрсүрэн нарын үр хүүхдүүд ач зээ нараас 5 сая төгрөгөөр байлж мялааж байгаа юм байна. За түрүүлж яригдсан хурдан морьдыг байлж урамшуулж байгаа гэр бүлийнхэнд сумын засаг даргын тамгын газраас наадмын зохион байгуулах комиссиос талархал гардуулж байгаа. Хүндэт Нацагдоржийн үр хүүхдүүдэд Тулгар төрийн 2234 жил Их Монгол улсын 819, Ардын хувьсгалын 104, Монгол төрийн голомтон хан Хэнтий аймгийн Цэнхэр мандал сум үүсгэн байгуулагдсны түүхэн алдарт 100 жилийн ойн баяр наадмын соёол насны байнд 25 сая төгрөгөөр ивээн тэтгэсэн тул талархал илэрхийлье. Та бүгдийн ажил үйлс нь үргэлж өөдөөн байг. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мандал 3, засаг дарга мөнх өргөлгсөн ийнхүү талархлыг гардуулж байна.